За сайн байцгаана уу? 2023 онд гариг эрхсүүд маань ямархуу байршилтай. За аль ордоос аль орд руу явж байна? За энэ жил үүнийгээ дагаад ордуудад маань ямар нөлөөллүүдийг үзүүлэх үү? За зэрэг дээр эхлээд одоо мэдээлэл оруулъя гэж бодож байна. Тэгэхээр 2023 онд бол нэлээд олон гариг эрхсүүд бол одоо байршлаа солино. За ангараг гариг бол одоо урагшлах хөдөлгөөн яг хийж эхлэхгүй. Яг зогсонг байдалтай ихрийн ордонд байршиж байгаа учраас ухарч байгаа одоо хөдөлгөөнөө хийхээ бол болсон боловч зогсон хөдөлгөөнд орчихсон явж байгаа учраас яг одоо урагшилсан гэсэн одоо хөдөлгөөн мэдрэмжийг 3 сарын үед танд илүү их мэдрүүлэх болох нэ. За санжир гариг бол одоо ирэх 2.5 жилийг загасны ордонд одоо өнгөрүүлэх нь байна. Тэгэхээр өнгөрсөн 2.5 жилийг бол бомбын ордонд өнгөрүүлсэн. За одоо загасны орд руу шилжилт хөдөлгөөнө хийж байна. Тэгэхээр 2.5 жил, за дээдлийн хугацаа нь 3 жил гэж үзнэ. Ягаад тэгэхээр ухрах хөдөлгөөн хийх, урагшлах гэсэн хөдөлгөөнүүдийг оролцуулсаар 3 жилийг бол загасны ордонд бол өнгөрөнө. За дэлхийн ван гариг ирэх 20 жилийг буюу 2023 оны оноос 2044 он хүртэл бомбын орд руу аяллаа бол хийж эхэлж байна. Тэгэхээр өнгөрсөн 20 жилд бол матрийн ордонд бол өнгөрүүлсэн байгаа. Тэгэхээр дэлхийн ван гариг маань бомбын ордонд 20 жил болох гэж бол ирж байгаагаас гадна 2023 оны 3 сарын 23-нд бомбын орд руу орчоод буцаад одоо матрийн орд руу 6 сарын 11-ндээ бол буцах ухрах одоо аяллаг бол эргэж хийнэ. За тэгвэл одоо энэ бомбын орд руу дэлхийн ван гариг шилжилт хөдөлгөө хийж байгаа нь дараагийн 20 жилийн турш бидний хувьд маш олон ийм өөрчлөлтүүдийг нийгэм, хүмүүс, за тэгээд тодорхой хэмжээний одоо ямар ямар асуудлуудыг хөндөх вэ гэдэг дээр би тусад нь бол видео оруулан ол бэлтчихсэн байгаа. Тэгэхээр та тэрийг сонсож болох нэ. За нөгөө талаас болохоор бархас ууд гариг маань хоньны ордонд өнгөрсөн одоо 12 сард буюу 2022 оны 12 сарын дундуур ба шилжилт хийсэн. Тэгэхээр хоньны ордонд бол ихэнх үеиг бол байна. За зуны саруудад үхрийн орд руу бархас ууд гариг маань шилжин. Тэгэхээр үхрийн ордны одоо ихний 10 хоног төрсэн хүмүүст бол нэлээн олон боломж өөрчлөлтүүдийг өгнө. Ер нь бол бархас ууд гариг маань очисон ордондоо, очисон одоо ордондоо бол нэлээн эрг боломжуудыг дандаа татчихдаг. Ихэвчлэн бархас ууд гариг маань өөрөө өгж явдаг, ямиг одоо тэлж явж байдаг. Бас эрг ийм энергитэй гариг учраас энэ маань эргээд хоньны ордонд ирснээр гал бие махбодтой хоньны ордонд бол илүү бас одоо эрч хүчтэй олон эрг өөрчлөлтүүдийг татах боломжтой болно. За эргээд намар хоньны орд руугаа бол буцсан шилжилт хөдөлгөө хийх нэ. За сугар гариг энэ жил бас ухрах хөдөлгөөнийг хийнэ. 2 жилд 1 удаа хийдэг ухрах хөдөлгөөн олоо сугар гариг маань хийн. Тэгэхээр 7 сарын дундаас 9 сарын дунд үе хүртэл ухрах хөдөлгөөнийг бол 2 жилд 1 удаа энэ удаа арслангийн ордон дээр бол хийж байна. За энэ дараагийн одоо томоохон бас өөрчлөлтүүдийн нэг бол 7 сарын 13-наас буюу 2023 оны 7 сарын 13-наас хоньны орд руу болон жинлүүрийн орд руу хувь тавилангийн зангилаа шилжилт хөдөлгөөнөө бол хийн. Тэгэхээр хонь болон жинлүүрийн ордынхан бол маш их одоо бас өөрчлөлтүүдийг амьдралдаа бас татах боломжтой болох нэ. За тэгээд ирэх 18 сарын турш хонь болон жинлүүрийн ордонд энэ одоо хертэлтүүд маань буюу нар сарны хертэлтүүд бол болж эхэлнэ. За бууд гариг бол 3 удаа жилд ухардаг, ухардаг хөдөлгөөнүүдэд бол 3 удаа хийн. Гэхдээ энэ жилд газар бие махбодтой ордуудад бол хийн. Тэгэхээр охин, үхэр, матар гэсэн ийм 3 ордонд бол ухрах хөдөлгөөнөө хийн. Саяхан одоо матрийн ордонд хийгээд дууслаа. Удахгүй одоо үхрийн ордонд 5 сард бол хийж эхэлнэ. Эргээд намар 9 сард охины ордонд ухрах хөдөлгөөнөө хийж эхлэх нь байна. За тэгэхээр энэ жилийн хувьд бол гал болон агаар бие махбодтой одоо хүмүүс илүү их одоо
эрэг өөрчлөлтүүдийг амьдралдаа бол татж байна. За гал махбодтой ордунд нь болохоор хонь, арслан, нум. За агаар би махбодтой ордууд нь ихэр, жинлүүр, бомб гэсэн одоо энэ ордууд маань 2023 онд бол илүү асуудлыг даван туулах боломж итвэхтэй эрэг. Ялангуяа хоньны ордныхны маань хувьд бас их том боломжууд амьдралд нь гарч ирнэ. Тэгэхээр энийг одоо шүүрэн авч амьдралдаа бол эрэг одоо хандлагуудыг эрэг боломжуудыг татах шаардлагатай. Бас ирж байгаа энэ боломжийг авч одоо өөртөө илүү бодитоор хэрэгжүүлэх шаардлагатай болж эхэлнэ. Тэгэхээр ялангуяа одоо хоньны ордны мандалттай хүмүүсийн эрүүл мэнд мах бод амьдралын гол ноён нуруу асуудал дээр нь бол тулгарна. За хоньны ордны нартай хүмүүсийн ажил мэргэжил карьер дээр, за хоньны ордны сартай хүмүүсийн гэр бүл сэтгэл санаа эрүүл мэнд дээр бол эрэг өөрчлөлтүүдийг бол татах жил байгаа. Үүнийгээ дагаад арслан болон нумын ордныхон эндээс бас маш олон одоо эрэг боломжуудыг бол амьдралдаа бол татна. Тэгэхээр зориг тэмүүлэлүүд нь биелэх боломжууд бол маш идэвхтэй. За агаар гэрүүд мэдээж боёо дээр дурдсан ордууд маань бас одоо тодорхой хэмжээний зоригтой шийдлүүдийг амьдралдаа хийж чадах нь байна. Дээрээс нь бас одоо агаар одоо мах бодтой хүмүүс маань нэлээн олон боломжуудыг хүмүүс өөрийг нь дэмжиж туслах ийм одоо эрэг өөрчлөлтүүдийг амьдралдаа бол татчихна. За газар болон ус мах бодтой буюу үхэр, охин, матар. За ус бие мах бодтой ордууд буюу мэлхий, хилэнц, загас. За энэ ордууд маань тодорхой хэмжээний асуудлуудыг даван туулах шаардлагатай жил байна. Ямар нэгэн байдлаар одоо тодорхой хэмжээнд асуудлыг даван туулахын тулд тодорхой хэмжээний нөхцөл байдлууд таныг буюу одоо буд гариг маань газар бие мах бодтой ордууд ухраад эхлэхээр ажил төрлийн асуудлууд, зарим нэг ойлголцол, хэл ярианы асуудлууд ч гэсэн дээс хүндэр боломжтой жил гэж бол үзнэ. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо том гариг эрхсүүдийн өөрчлөлтүүд бол 2023 онд бол ийм шин чанартай бол өнгөрөхөр байна. Тэгээ энийг дотор нь ингээд задлаад цаашаага сар сарын мэдээллүүд дээр тайлбарлаад яриад явбал илүү одоо ойлгомжтой, илүү үр дүнтэй болох болоо гэж харж байна. Тэгэхээр одоо 2023 оны шин сар бомбын ордонд 1 сарын 21-нд одоо гарч байгаатай холбоотойгоор ордуудад маань ер нь 2 сар ямархуу байх нь вэ? За 1 сарын сүүл 2 сарын дунд үе хүртэл ямархуу одоо өөрчлөлтүүд гарч ирэх нь вэ гэдэг дээр үргэлжлүүлэн мэдээлэл оруулаад явчихъя гэж бодож байна. 2023 оны 1 сарын 21-нд шин сар бомбын ордонд 1% налуутай одоо гарч ирэх нь байна. Тэгэхээр энэ шин сар маань биднээс ямар өөрчлөлтүүдийг хийхийг хүсэж байгаа вэ гэхээр ер нь бол нийтч байх. За бомбын орд өөрөө бол одоо найз нөхөд харилцаа холбоо, олон нийт сошиал медиа хариуцдаг юм орд байдаг. Тэгэхээр шин сар энэ гарснаар үүнтэй холбоотойгоор ямар нэгэн шинэлэг одоо зүйлүүдийг та хийж болохоор байна. Бас дээрэс нь ямар нэгэн хүсэл мөрөөдөл зориг тэмүүллийнхаа араас одоо томоохон урт хэмжээний зориг тавьсан шин алхмыг бас хийхэд өндөр боломжтой ийм шин сар гарч байна. За сугар гариг бол 1 сарын 2-нд бомбын ордонд бол ирсэн. Санчир гариг бол сүүлийн одоо байдлаар ойролцоогоор 24% налуутай бомбын ордонд аялж байна. Одоогоор сугар гаригтай хамтын аялал хийж байгаа учраас хайр сэтгэл харилцаа холбооны асуудлууд одоо та бүхэнд тулгамдсан эсвэл одоо харилцаан дээр асуудал үүссээр байж болох үе царагдаж байна. За сугар гариг маань бол харилцаа холбоо бол татаж явна, хоорондын баланстай харилцаа, тэгээд бас одоо юу гэдэг асуудлыг илүү одоо тайван байдлаар шийдэхэд нөлөөлдөг гариг байдаг бол одоогоор санчир гаригтай аялж байгаа учраас одоо хайр сэтгэл харилцаа холбоо үүсгэчихсэн явж байгаа залуучуудын маань хувьд бас магадгүй асуудалтай одоо уюудыг бас даван туулж болох үс байна. За тэгэхээр удахгүй санчир гариг маань одоо санчир гаригийг маань даван гарна, сугар гариг маань загасны орд руу бол ирнэ. Тэгэхээр ойролцоогоор нэг 6 хоногийн дараанаас одоо харилцаа холбооны чи асуудлууд бол эрэг тишгээ шийдэгдэх өндөр боломжтой. Тэгээд бас нөгөө талаасаа бууд гариг маань бас урагшлах хөдөлгөөнийг хийчихсэн явж байна. Одоогоор бууд гариг маань 8% налуутай матрийн ордонд урагшлах хөдөлгөөнийг хийцээ явж байна.
Заангар гарихтай хэрэг холбоо тогтоочихсон явж байгаа учраас бод санааны хувьд та илүү зоригтой, за илүү шийдэмгий, за дээрэс нь асуудалт их нухацтай хандчихсан. Одоо альва зүйлүүд дээр эерэг ойлголтуудыг бас дээрэс нь их тийм нухацтай байдлаар асуудлуудыг бол харж явж байна гэж харагдчихэв. За нөгөө талаас саний хувьд болохоор ордуудын маань хувьд энэ ямархуу нөлөөллийг үзүүлэх үү? За энэ шин сар маань хоньны ордоос ахуулаад ингээд яриад явна. Тэгэхээр хоньны ордныханд маань 1 сарын 21-ээс 2 сарын 21-ний хооронд ямархуу өөрчлөлтүүд итэвхтэй харагдчихэв вэ? За хоньнуудын маань хувьд бархас үд гариг маань 4% налуутай хоньны ордон дээр одоогор аялж байна. Тэгэхээр хоньны ордны одоо эхний 10 хоног төрсэн хүмүүст маш олон ингээд эерэг мэдрэмжүүд, амьдралыг өөрчлөе гэсэн бодлууд, за дээрэс нь амьдралдаа одоо асуудалтай байгаа зүйлүүдээс яаж даван туулж эргээр ард нь гарч чадах уу гэсэн иймэрхүү сэтгэл зүйтэй бол асуудалт бол хандаад явж байна. Тэгэхээр таны хувьд бол энэ 2023 он бол тэр чигтээ их олон эерэг боломжуудыг та амьдралдаа татаж одоо ажил үйлстэй амжилттай хэрэгжүүлж чадах юм боломжтой жил байгаа учраас энэ удаагийн шин сар маань танаас хүсэл мөрөөдөл, зориг тэмүүлэл, за дээрэс нь нийтч байж, найс нөхдийн харилцаа, нийгэмшилт байр сууриа тодорхойлохыг бол шаардж байна. Тэгэхээр таны зүгээс одоо ямар нэгэн байдлаар амьдралд их ихтгэл төгс болчихсон. Одоо энэ хүү гарч байгаа шин сарнд хүсэл мөрөөдлөө та илүү илэрхийлж, ямар нэгэн зоригыг та тавих, за дээрэс нь найс нөхд харилцаа холбоонууд чинь маш их итвэхтэй эрэг одоо өөрчлөлтүүдийг амьдрал чинь татчих байгаа учраас найзуудтайгаа харилцаа холбоо итвэхтэй. За олон нийтийг одоо тодорхой хэмжээгээр бас байлдан дагуулах ажил хийх гэж байгаа бол энэ шин сарнд эхлүүлэх өндөр боломжтой байна. За дээрэс нь таны хувьд бас их зориг тэмүүлэл чинь танаас их олон одоо эрэг өөрчлөлтүүдийг шаардж байна гэж харагдчихна. За тэгэхээр бомбын ордонд бас нар орчихсон явж байгаа. За нар маань бол мэдээж одоо бомбын ордны сард бол бомбын ордон нар маань бол 1 сарын 20-нд бол шилжилт хөдөлгөөн хийсэн. За энэний дараах нь маргааш нь ингээд одоо шин сар маань гарч эхэлнэ. Тэгэхээр нар бол мэдээж бас өөрийн чинь хувьд зориг тэмүүлэл чинь тодорхойлно. Тэгэхээр таны хувьд зориг тэмүүлэл дээрээ ямархуу алхам хийх гэж байна. За тэгээд бас одоо их олон зүйлүүдийг та төлөвлөж энэ 1 сарын 21-нд их олон зүйлүүдийг төлөвлөж та ажил төрлөө одоо амжуулах шаардлагатай болох нэ. Тэгэхээр таны хувьд ойрын зорилго биш холын зорилго тавьж ажил төрлөө амжуулвал энэхүү шин сар маань Арслангийн ордонд очиж битүүрэхэд таны хувьд одоо эхлүүлсэн ажил төрлөө чинь үр дүн, итгэл төгс байдлууд, өөрөө өөртөө итгэх итгэлийг чинь илүү их нэмсэн ийм сайхан одоо шин сар таны амьдралд гарч байна. Тэгэхээр хоньнуудын маань хувьд маш олон өөрчлөлтүүдийг эерэг талаас нь амьдралдаа татчихээн. Энэ удаагийн шин саранд ямар ч үсэн дандаа одоо холын зоригтой удаан хугацаанд өөртчн энэхүү хийж байгаа ажил маань ямар нөлөөлөл авчрах вэ гэдэг ийм сэтгэлээр та ажил төрөлдөө хандаж бодвол энэ удаа их итвэхтэй болж эхлэх нь байна. За 1 сарын одоо 10-даар бол таны зүуд нойр маш их эрг бас дээрэс нь их зөнтэй зүуд нойруудыг зүудлэх нь байна. За сайхан унтаж амарч чадах боломжтой. Магадгүй одоо таны хувьд их тав тухгүй нойр муутай хэрвээ байгаа бол 1 сар одоо 2 сарын 10-д гаргаад таны нойр за альжаал тайлах байдал чинь нэмэгдэн илүү их тухтай одоо болж эхлэхээр байна. За нөгөө талаас одоо бод гарыг удахгүй бас одоо бомбын ордонд шилжилт хөдөлгөөнөө бол 2 сарын дундуураас 2 сарын сүүлээр хийж эхэлнэ. Тэгэхээр энэ үеэр бас одоо бодол сэтгэж ярьж харилцаж ойлголцох хүмүүстэй бас одоо олон нийтийн харилцаан дээр итвэхтэй харилцаа ойлголцлыг бол татчих байгаа учраас ер нь бол бусдтай муудалцаж бусдтай одоо асуудалтай байсан. Ялангуяа хүрээлэл нэг одоо community-д та байдаг бол энэ үеэр асуудлыг эргэн наашин шийдэж зорилгоо нэгтгэн одоо хүсэл мөрөөдлөө биелүүлэх өндөр боломжтой сар одоо танд үүсэж байна гэж харагдчихэв. За дараагийн орд бол үхрийн орд. За үхрийн ордныхны маань хувьд энэ удаагийн шин сар 1 сарын 21-нд гарч байгаа шин сар. За нар маань бас бомбын орд руу сар бомбын ордонд ингээд бүгд итвэхтэй бол одоо аяллуудыг хийж байна. Энэ шин саранд үхрийн ордныхны маань хувьд
карьер, ажил төрөл, амьдрал. За, дээрэс нь өөрөө чин статус, хийж байгаа ажил төрөл чин таныг ямархуу байдал руу чиглүүлж байна уу? За, зорилго, тэмүүлэл, ажил мэргэжил хоёр ч одоо танд ямар чиг хандлагуудыг өгөх вэ гэдэг энэ шинэ сард та олж харна гэж харагдаж байна. Тэгэхээр энэ шинэ сард та өөрийн чин ажил, карьер одоо эрх мэдэлтэй холбоотой ямар нэгэн асуудал дээр та ойлголтыг олж харан үүн дээрээ та ажиллах боломжтой болж байна. Тэгэхээр хэрвээ та ямар нэгэн одоо албан тушаалга оруулах гэж байгаа, эсвэл одоо өөрийнхөө хийж байгаа бизнес ажил төрлийг амжилттай байлгая гэж хүсэж байгаа бол энэ үеэр олон нийтийн өмнө гарсан ямар нэгэн ажлуудыг эхлүүлэх өндөр боломжтой. Тэгээ нөгөө талаас бас одоо өөрийн чинь хувьд карьер ажил мэргэжил дээр ямар зүйлийг шинээр нэвтрүүлж чадвал та илүү амжилттай одоо ажил төрлөө цааш нь авч явах боломжтой вэ гэдгийг олж харах юм боломжиг шинэ сар маань таны карьерийн байршилд очисноор гэрэлтүүлэн харуулах боломжтой болно. Тэгэхээр таны хувьд бол ажил мэргэжил, карьер гэдэг зүйлүүд чинь бүхэл одоо 2023 оны 1 сарын 21-ээс 2 сарын 20 хүртэл бол итэвхтэй нөлөөлнө. Таны хувьд илүү их амбицтай, илүү их одоо зоригтой. За тэгээд бас одоо юу гэдэг юм альва зүйлийг илүү хууль ёсны дагуу. За дээрэс нь магадгүй та хуулийн байгууллагатай бас энэ сар төрчихтэй ажиллах боломжтой буюу янз бүрийн одоо визний асуудал, янз бүрийн одоо бичиг цаасны байдлууд, за институт, сургууль, албан байгууллагуудыг их одоо зорьсон ажлуудыг эхлүүлэх бас өндөр боломжийг энэ удаагийн шинэ сар Бомбей ордонд гарснаар танд өгнө. За нөгөө талаас таны хувьд тодорхой хэмжээгээр зорилго тэмүүлэл чинь таныг бас тодорхой хэмжээнд аз жаргалтай болгох боломжийг бол энэ 2 сар бол өгч байна. 2 сарын дунд үеэр таны хувьд одоо сугар гариг маань загасны ордонд байршиж одоо хэсэг хугацааг байршихад таны хувьд найзуудтайгаа харилцаа холбоогоо өтвөхтэй болгох, эсвэл сошиал одоо медиа дээр илүү өтвөхтэй байх, ажил төрөлчин бас тодорхой хэмжээгээр сошиал медиагаар хийгдэх, эсвэл таны хувьд бас ямар нэгэн төлөвлөгөө сошиал медиагаар дамжуулан өөрийнхөө санхүүгийн асуудал, эсвэл өөрийнхөө одоо боломж бололцоог илэрхийлсэн ажлуудыг зохиох, эсвэл таны хувьд зүгээр л найзуудтайгаа цаг хугацааг илүү их өтвөхтэй өнгөрөх бүрэн боломжийг сугар гариг загасны ордонд ирснээр өгнө. За нөгөө талаас болохоор өөрчн хувьд ярих, ойлгох, санхүүгийн асуудал дээр олон гарц боломжуудыг та олж харан үүнийхээ төлөө бас итэвхтэй өөрийгөө ол одоо илэрхийлэн санхүүгийн асуудал дээр тодорхой хэмжээгээр тооцоолол. За дээрэс нь их хэмжээний үрлэг зарлага бас гарах боловч эргээд энэ чинь танд ажил төрөл дээр ч бас их ашигтай олон эргэлтийг хийх боломжтой. Бас ангараг гариг маань урагшлах хөдөлгөөнөө одоо хийж хэлснээрээ танд өгнө. Тэгэхээр илүү өтвөхтэй болох үе нь 3 сар гаргаад бол өтвөхтэй болно. Одоогоор зөвсөн байдалтай болчихсон ангараг гариг маань таныг тодорхой хэмжээнд санхүүгийн асуудал дээр эрчимтэй одоо эрч хүчээ зарцуулан ямар нэгэн тооцооллууд байгаа бол үнийг одоо анхааран үзэх. За дээрэс нь энэ үеэр бас одоо бусдтай санхүүгийн асуудлаас болж зөрчилдөөн хил ярианы асуудал үүсэх өндөр боломжтой анхааран одоо үзэж 2023 оны 2 сарын 20 хүртэл санхүүгийн асуудал төр чинь анхаарах ёстой. За дээрэс нь үрэх ёстой, гарах ёстой юм олон асуудлуудыг ангараг гариг маань одоо ургашлах хөдөлгөөн хийснээрээ бол танд мэдрүүлэх өндөр боломжтой болох нэ. За дараагийн орд бол ихрийн орд. Ихрийн ордынхны маань хувьд өнгөрсөн одоо саруудын турш ангараг гариг маань ухрах хөдөлгөөнийг таны ордонд хийсэн. Таны зүгээс бол одоо зарим үед маш их стресстэй, маш их стресс, уур стресс хөдөлсөн. Эсвэл одоо зарим үед их тийм сэтгэл зүй талаас их тийм одоо тайван бус болчихсон одоо байжгаа. Одоогоор ангараг гариг маань урагшлан итэвхтэй хөдлөгөөч гэсэндээ ухрах хөдөлгөөнөө бол зогсоосон байна. Тийм учраас таны хувьд харьцангуй өөрийнхөө одоо асуудлуудыг зөв тийш чиглүүлэх боломжийг бол ангараг гариг маань өгч байна.
За ангар гариг маань бас таны хувьд өөрийнхөө эрч хүчийг зөв зохицуулахад маш их тусалсан ийм сарууд бол сая өнгөрсөн сарууда ухрах хөдөлгөөнө гэж хэлдэг болгсон. Тэгэхээр таны хувьд ухрах хөдөлгөөн эхрийн ордонд хийж ирсэн учраас эхрүүдийн маань хувьд зарим тохиолдолд маш их эрч хүчтэй, маш их одоо зүйлүүдийг даван туулсан, эсвэл ажил төрөл одоо эрүүл мэнд юудын гэр бүл гэдэг маш олон асуудлуудыг та маш их эрч хүчээр даван туулах боломжийг бас нөгөө талаараа эрэг талаар бол ангар гариг маань өгсөн. А сөрөг талын хувьд бол та хэд хэдэн удаа магадгүй стресс, уураа гаргах, за дээрэс нь энэ маань эргээд бас өөрийн чинь хувьд бодол санааны хувьд олон өнсөрчлөөнүүдийг бас танд өгсөн байж болно. А гэхдээ одоогор бол эрэг одоо маш олон шин чанаруудаа бол ангар гариг маань танд өгөж эхэлж байна. За эхрүүдийн маань хувьд эхрийн ордны маань одоо мандалттай хүмүүс маань за өөрчн одоо хувьд тодорхой хэмжээний бодож төлөвлөж исэн зүйлүүд чинь энэ үеэр өтвөгтэй болж харагдаж байна. Тэгэхээр таны хувьд одоо ажил төрөл дээр судалсан судалгаа за өөрийгөө ойлгож мэдсэн зан араншингийн асуудлууд за нөгөө талаас нь бас одоо таны хувьд ямар нэгэн эрэл хайгуул хийгээд явжсэн олон одоо ийм зүйлүүд маань эргээд өөрт чинь маш их үр дүнгуудыг өгч байгаа. Магадгүй та өөрөө өөртөө тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг хийж байгаа. За дээрэс нь өөрөө өөртөө ажиллаж байгаа ийм одоо сар бол энэ 2 сар өөрт чинь бол маш идэвхтэй харагдаж байна. Тэгэхээр оюун санааны хувьд өөрөө өөртөө ажиллах, өөрийгөө ойлгох, зэгцлэх, за өөрийнхөө сул болон давуу талуудтайгаа ажиллаж, үүнээсээ шалтгаалan бас тодорхой хэмжээнд итгэл үнэмшил чинь энэ шин саранд илүү их төрөх боломжтой байна. Тэгэхээр энэ шин сар маань таны хувьд итгэл үнэмшил, аз боломжуудыг нээсэн ийм шин сар гарч байна. Тэгэхээр эхрийн ордныхны маань хувьд энэ шин саранд азтай үйл явдлуудыг амжилттай татах. За дээрэс нь одоо өөрийн чинь хувьд өөрийнхөө удаан хугацаанд өөртөөгөө ингэж тэмцэж ажилласан энэ зүйлээ маань үр дүнгээр одоо эрэг өөрчлөлтүүд таны хувьд сэтгэл зүйд чинь урам зоригоор ирэх боломжтой байна. Тэгэхээр энэ шин саранд та азаа туршсан ямар нэгэн эрэг алхамуудыг хийхэд амжилттай болох боломжтой. За нөгөө талаасаа бол одоо сургууль соёлд орё гэж бодож байгаа хүмүүс маань сургууль соёлд энэ шин саранд одоо гарахад бас орж болно. Эсвэл сургууль соёлтой холбоотой асуудлуудаа энэ шин сар гарснаар бас та эхлүүлж болох боломжтой. Тэгэхээр энэ шин сар маань 1 сарын 21-нд бол гарна. Тэгэхээр энэ шин сар гараад таны хувьд илүү их өөртөө итгэх итгэл, урам зориг, итгэл үнэмшил одоо таныг хаашин чиглүүлж байгаа вэ гэдгийг илүү их ойлгосон. За дээрэс нь ямар нэгэн байдлаар азтай үйл явдлаар таны одоо хүндрэлтэй асуудалд чинь хин нэгэн хүн туслах, эсвэл ямар нэгэн зүйл тусдсан болох бүрэн боломжийг бол өгч байна. За нөгөө талаас бол одоо санхүү мөнгөтэй холбоотой асуудал чинь бас гадаад улс орнтой холбогдсон зарим нэгэн ажил төрлөөс чинь бол эрэх өндөр боломжтой. За нөгөө талаас бас одоо өөрөө чинь хувьд ажил төрөл, карьер дээрэс нь одоо хамт олон өөрөө чинь бас чиглүүлдэг дараг альбан тушаалтнтай харилцаа бол маш их таатай сар бол ирж гэн. Тэгэхээр 2 сарын турш таны хувьд ямар нэгэн байдлаар одоо ажил төрлөө амжуулъя, одоо хин нэгэн албан тушаалтай хүмүүстэй уулзъя, энтэргээд явах үйлдэл ажил төрөл чинь сайхан бүтэх боломжтой. Эрэг одоо хандлахтай ийм одоо сар бол 2 сар төр шигтэй танд бол нөлөөлөх нэ. За эхрүүдийн маань хувьд бас одоо санхүүгийн их олон боломжууд нэгтчихсэн явж байна. Тэгэхээр эхрүүдийн маань хувьд санхүүгийн их ашиг орлоготой одоо бас жил 2023 он ерөнхийдөө бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ 23 оны 2 сар төрчихдээ таны хувьд бас санхүүгийн их сайхан одоо боломжийг нээсэн. За холын одоо төлөвлөгөөнөөс чинь үр дүнгээ авах боломж хөндөртэй юм сар бол 2 сар бол өтөвтэй болно. За гэхдээ ялангуяа хавар одоо илүү өтөвтэй болж харагдаж байна гэж ихрүүдэд мань харагдаж байна. За нөгөө талаас ихрүүдэд мань хувьд удахгүй өөрчн эзэн гарыг бууд одоо бомби орд руу орно, шилжилт хөдөлгөөнөө бол хийн. Тэгэхээр ойролцоогоор 2 сарын за эхний 10 хоног дотор таны хувьд ер нь л одоо их олон зүйлүүдийг уншиж судалсан. За дээрэс нь их олон зүйлүүдийг ойлгож ухаарсан их итвэхтэй ийм эрч хүчийг та мэдэрч эхэлнэ. Одоогоор таны хувьд бас
одоогоороо бас жоох стресс, ядаргаа, эсвэл өөрийн чинь хувьд нэг тийм зүйлс хурдцтай биш юм шиг. Ялангуяа өөрийн чинь гадаад би физиологи эрчим хүчтэй байгаа боловч оюун санааны хувьд нэг газар зогсонгдсон юм байдалтай байгаа маань эргээд 2 сарын эхний 10 хоногт одоо 10-д гэхэд таны хувьд оюун санааны хувьд их олон өөрчлөлтүүдийг мэдэрч, за их эрх чөлөөтэй болж, асуудал айцаасаа холдож, илүү итвэхтэй хөнгөн шингэн одоо амьдралд хандаж, 2 сар тэр чигтээ таны хувьд их эерэг нөлөөллүүдийг амьдралд чи авчирсан юм байхaltaа шин сар бас дээрэс нь гариг эрхсүүдийн байршил тань нөлөөлж байна. За энэ дараагийн орд бол мэлхийн орд байна. За мэлхиний дөө мань хувьд болохоор энэ шин сар таны хувьд оюун санааны өөрчлөлт, сэтгэл зүйн бас өөрчлөлт, гэр бүлийн амьдралын дотоод уур амьсгал, иргэний харилцаан дээр бол гарна. Мэдээж шин сар бас нар бомбын ордонд аялснаар таны хувьд ямар нэгэн бусдтай холбоотой нууцыг олж мэдэх, за дээрэс нь өөрийн хувьд бас иргэний харилцаан дээр бас одоо тодорхой хэмжээгээр эерэг өөрчлөлтүүдийг хийх, харилцаа аяллууд дотносох, эсвэл мэлхийнүүдийн мань хувьд тодорхой хэмжээгээр өөрийнхөө төлөвлөгөөг илүү их өөртөө үлдээн, ажил төрөл асуудалтай илүү их нухацтай хандаж, өөрийнхөө одоо ажил төрөл, гэр бол, сэтгэл зүйн байдал, бас харилцаа холбоо дээрээ их олон өөрчлөлтүүдийг одоо хийх боломжтой шин сар гарч байна. Тэгэхээр энэ үеэр одоо ямар нэгэн байдлаар одоо орон байр, за орон байраас гадна үл хөдлөх хөрөнгөө та энэ үед зарж борлуулах боломж бол итвэхтэй. Эсвэл та ямар нэгэн үл хөдлөх хөрөнгө орон байрыг хайж байгаа, бас дээрэс нь өөрчлөх гэж байгаа бол энэ үе дээр та нухацтай бол ярил хайгуул хийх, олох, зарах антра гэсэн иймэрхүү өөрчлөлтүүдийг бол хийж олно. За нөгөө талаас бол өөрийн хувьд энэ үеэр ямар нэгэн зүйлийг их судлаж, ухаж ойлгох сонирхол давтан одоо ян зүрийн нууцлаг мэдээ мэдээлэлтэй холбогдож, за өөрийнхөө хувьд болон бусдын хувьд бас хүмүүсийг ойлгох, өөрийгөө ойлгох, харилцаан дээр ямар нэгэн асуудлуудыг бас олж харах. За нөгөө талаас бол одоо бусдтай маш их харилцсан, нүүр нүрээ одоо тулж ярилцсан ийм харилцаанууд бол таны хувьд бол маш их идэвхтэй будгарыг маань авчирж байна. Тэгэхээр будгарыг маань өргөжлүүлэн одоо 2 сар хүртэл материн ордонд бол байршиж байгаа учраас энэ үедэд таны хувьд харилцаа их нээлттэй, хүмүүстэй маш олон зүйлүүдийг ярь төлөвлөсөн. За үүнээс шалтгаалan таны хувьд өөрт чинь тодорхой хэмжээний их олон оюун санааны өөрчлөлтүүд бол ирсэн ийм сар, 2 сар төр чигтэй бол байхаар байна. За нөгөө талаас одоо таны хувьд энэ шин саранд бас одоо өөрийнхөө төлөвлөгөөг бусдад ярихгүй байж байгаад одоо илүү их төлөвлөн хийх өндөр боломжтой. Таны сэтгэл зүйд оюун санаанд юу олж байгааг бол хүмүүс олж харахгүй боловч таны хувьд та өөрийгөө болон бусдтай өөрийгөө харьцуулах. За дээрэс нь ажил мэргэжил төлөвлөгөөгөө та илүү их нүэр нухацтай олж мэдэн санхүүгийн асуудлаа давах олон аргуудыг та энэ сарда, 2 сард болоод олж мэдэх нэ. За нөгөө талаас болохоор таны хувьд мэдээж ажил төрөл, карьер ч бас их амжилттай болох боломжийг бол гариг эрхсүүдийн өөрчлөлтүүд бол өгж байна. Тэгэхээр ажил төрөл, карьер дээрээ бас их зоригтой алхмуудыг хийх төлөвлөгөөгөө та энэ 2 сардаа бол гаргах нь. Тэгэхээр карьер дээр чинь ямар асуудлууд байна? Дээрээс нь таны эрч хүч чинь яагаад унаад байна? За энэ эрч хүч унаж байгаа карьертэй холбоотой асуудлуудыг эсвэл одоо тодорхой хэмжээгээр их олон зүйлүүдийг та шинжилт өөрчлөлтүүдийг хийж ажил мэргэжлээ яаж цааш нь ахиулж авч явах вэ гэдэг дээрээ та маш олон төлөвлөгөөнүүдийг энэ одоо 2 сарда, 1 сарын сүүл, 2 сарын их одоо үеүүдэд бол хийх нь байна. За нөгөө талаас бол одоо таны хувьд итгэл үнэмшил чинь бас их нээлттэй болно. За итгэл үнэмшлээрээ дамжуулан бас бусдтай ойлголцож ярилцахад их таатай одоо харилцаануудыг та итгэл үнэмшлийн байршил дээрээ бол одоо ирж байгаа сугар гарагтай холбоолон харж болно. Тэгэхээр таны хувьд ажил мэргэжил, итгэл үнэмшил, за өөрийн чинь оюун санааны байдал болон бусдтай харилцах харилцаа энэ сарын турш маш их идэвхтэй байгаа учраас таны хувьд одоо болж өгвөл маш олон төлөвлөгөөнүүдийг гарга энэ шин саранда. Тэгэх юм бол таны хувьд төлөвлөгөөгөө бусдад хэлэхгүйгээр одоо маш олон
шинжилт өөрчлөлтүүдийг карьер дээрээ хийж чадхаар ийм болсаар байна. Гэхдээ том алхам өөрчлөлтүүд хийхээсээ илүүтэйгээр таны хувьд энэ сар маань тэр чигээрээ маш хүчтэй майндтай байх, бод сэтгэхүйтэй байх, өөрийнхөө давж чадахгүй байсан сэтгэл зүйн асуудал айдсаа та даван туулах өндөр боломжтой. За нөгөө талаас үүнд чинь харилцаж байгаа харилцагч чинь эхнэр чинь нөхөр чинь ирмийн харилцаанд байгаа хүмүүс маань их тусдим болох өндөр боломжтой энэ сар маань харуулж байна. Дараагийн орд бол Арслангийн орд байна. За Арслангийн ордынхны маань хувьд шинэ сар маань харилцаа холбоонд ер чинь гарна. Тийм учраас хүмүүстэй харилцах, хин нэгэн хүнтэй шинэ харилцаа үүсгэх, эсвэл одоо шинээр гэрээ хэлцээр хийх одоо бүрэн боломжуудыг бол өгч нэгтэй таны хувьд энэ шинэ сарандаа бол одоо хинтэй хамтарч ажиллах уу, хинтэй хамтарч ажиллахгүй вэ гэдгийг ойлгож мэдэх ийм боломжтой одоо шинэ сар өгч энэ дээрэс нь харилцаан дээрээ одоо ганц биеуд маань ямар хүнтэй цаашид байх уу, за энэ хүнтэй байх уу байхгүй юу гэдгээ хүртэл шийдсэн ийм одоо шинэ сар бол гарч ирнэ. Тэгэхээр шинэ сар маань ямар нэгэн зүйлийг гэрэлтүүлж танд харуулж байдаг. Тэгэхээр шинэ сар гарснаар хүмүүсийг хинбэ гэдгийг таних бас өндөр боломжтой болж эхэлнэ. Тийм учраас нэг сарын 21-нд гарч байгаа энэ шинэ сар маань таныг хүмүүсийг таних бүрэн боломжоор хангана. За нөгөө талаас таны хувьд бас маш илүү одоо гадуур гарсан хүмүүстэй харилцаа үүсгэсэн ийм сошиал ийм итэхтэй сар байх нь байна. Тэгэхээр 2 сар тэр чигтээ таны хувьд хүмүүстэй цагийг өнгөрөөсөн, илүү хүмүүстэй одоо цаг хугацааг харилцааг үүсгэсэн. Дээрэс нь одоо гэр бүлтэй хүмүүс маань үеэр гэр бүлийнхэнтэйгээ эхнэртэйгээ нөхөртэйгээ илүү их харилцсан ийм одоо сар болж эхэлж байна. Илүү их дотн харилцаа, илүү их ойлголцол, гэр бүлийн чинь хүний амьдралд бас тодорхой хэмжээний шинжилт өөрчлөлтүүд бас орж ирсэн ийм шин сар бол гарч байна. Удахгүй бод гариг маань бомби ордроо шилжилт хөдөлгөөн хийнэ. За 2 сарын эхийн үеэр болон дунд үедээ таны хувьд бол одоо маш их хүмүүстэй ярилцаж шинэ ажлуудыг эхлүүлэх, за бизнес хамтралыг хүсэж байгаа бол 2 сар бол тэр чигтээ танд маш олон боломжуудыг танд татна. Тийм учраас таны хувьд одоо гэртээ суулгүйгээр илүү их гар, за бусдтай харилц, ажлаа төлөвлөж тэрийгээ одоо их илүү ажил хэрэг болгох боломжийг энэ 1 сарын 21-ээс 2 сар хүртэл 2 сарын 20-д хүртэл өгнө. Тэгэхээр таны хувьд энэ үедэд маш өтөхтэй ажил төрөл харилцаа холбоо чинь одоо нийгэмшил чинь өтөгдсөн юм сар байна. За нөгөө талаас болохоор таны хувьд бас зарим талаараа бусдаа хитэх хамааралтай мэт одоо байдлуудыг их татах боломжтой, бусдаас хамааралтай юм шиг амьдарч байгаа мэт мэдрэмжүүдийг та бас өөртөө их татчихээн. Одоогоор таны хувьд бол одоо 1 сарын 21-ээс 2 сарын 10-д хүртэл ерөнхийдөө бол ажил төрөл эрүүл мэндтэй хянамгаа хандах шаардлагатай. За буруу ойлголцож ирсэн, буруу одоо мэдээлэл авч ирсэн, эсвэл эрүүл мэнд дээр ямар нэгэн асуудалтай бол энэ үеэр зөв шийдлүүдийг бас олох өндөр боломжийг арслангуудад мань өгч байна. За нөгөө талаас болохоор найз нөхөд харилцаа холбоо маш их өтвөхтэй. Дээрээс нь таны хувьд бас одоо зориг тэмүүлэл чинь таныг маш олон асуудал олж харахад чинь бол нөлөөлж байна. Тэгэхээр зориг чинь өөрөө чинь маш их одоо чиглүүлж байгаа боловч үүнийгээ дагаад таны хувь санхүүгийн асуудал тодорхой хэмжээгээр бас цогсон байдалтай эсвэл жоохон асуудалтай явж байгаа бол удахгүй таны хувь санхүүгийн байдал чинь их өтвөхтэй болно. Дээрээс нь санхүү чинь бас эргээд өтвөхтэй болоод эхлэхлээр таны хувьд харилцаа холбоогоо дагаад санхүү харилцаа холбоо чинь эргээд одоо маш их өтвөхтэй нөлөөллүүдийг танд бол татчихна. Тэгэхээр 2 сарын одоо эхний 10 хоногт бол таны хувь санхүүгийн асуудлууд чинь илүү эрэг тишээгээ хандагдаад ирнэ. За 2 сарын 10-аас 20-ийн хооронд бол харилцаа холбоо чинь илүү хэчигдэрч маш олон хүмүүстэй уулзах шаардлага танд магадгүй одоо 2 сартаа бол үүсэхнэ. За дээрээс нь таны хувьд амьдралдаа бас тодорхой хэмжээгээр итгэл чинь их ундарч, итгэл үнэмшил чинь их одоо нөлөөлж байна. Арслангийн ордны мандалттай, Арслангийн ордны эхний 10 одоо 10 ийм хувийн алуутай мандалттай хүмүүс манд гадагшаага бас явах өндөр боломжийг 2 сар маань бас танд өгч байна. Дараагийн орд бол охины орд байна. За охины ордууд ордныхан маань ялангуяа одоо бод гариг маань сая ухрах хөдөлгөөний хийлээ. Өөрөө чинь хувьд нэлээн олон өөрчлөлтүүдийг та дотроо бодож тунгаасан. За дээрэс нь бас ялангуяа матрийн ордонд ухрах хөдөлгөөн хийсэн учраас таны амьдралд одоо практикал бодит зүйлүүд маань юу байгаа вэ гэдгийг анзаарсан тийм сар өнгөрсөн сар бол байлаа. Тэгэхээр 2 сарын 21-ээс одоо шинэ сар маань
таны хувьд эрүүл мэнд дээр ч нөлөөлж гарч байгаа учраас таны хувьд одоо зөрөгтэй шийдлүүдийг эрүүл мэнд дээр явал тавьж эхлэх нь байна. Сэтгэл зүйн хувьд энэ шин сар маань таны хувьд эрүүл мэндэд анхаарах, амьдралын хэм маягаа өөрчлөх, сэтгэл санаагаа ойлгох, ажил төрлөө цэгцлэх бүхий л одоо амьдрал хамгийн гол суурь болж идэг асуудлуудтайгаа та нүүр тулах боломжийг өгнө. Тэгэхээр одоо эрүүл мэнд ажил төрөл гэсэн өдөр тутмын одоо хоол хүнс цаг нартайгаар шийдэгддэг асуудлуудыг та илүү их анхааралтай аван. Тэгэхээр энэ үеэр шин хоол хүнсийг нэвтрүүлэх, шин дайт барих, жингээ хасах, илүү дутуу одоо сүрэг муу одоо хөвшил, амьдралын хөвшлийг өөрчлөх, дээрэс нь одоо ямар нэгэн донтолт асуудлууд байгаа бол энэ үедээ та энэ шин сарандаа өөрчлөхийг нэгт тавин хичээж чадвал энэ шин сар маань тань маш их үр дүнгуудыг эрүүл мэнд дээр ч авчирна. Тэгэхээр энэ хоёр сар бол тэр чигтээ таны хувьд бол эрүүл мэндийн сар байна. Энэ шин сар 1 сарын 21-ээс одоо гарч эхлэнгүүт та өөртөө томоохон чиг хандлагыг тавьж өөрийгөө өөрчилж өөрийнхөө одоо эрүүл мэндийг өөрийнхөө гарт авах өндөр боломжтой болох нэ. За удахгүй будгарыг маань бас бомбын ордруу шилжилт хөдөлгөөнийг бол 2 сарын эхэн болон дунд үе дээр хийж эхэлнэ. Тэгэхээр энэ үедэд та эрүүл мэнд дээр илүү олон нухацтай олон өөрчлөлтүүдийг тавьж ямар хоол хүнсийг идэх шаардлагатай, ямар эмчилгээг та хийлэх шаардлагатай гэдэг одоо бүх талуудаа та олж мэдэж үүнтэйгээ одоо давцсан. Ер нь бол өөрийнхөө эрүүл мэндийг л анхаарч эхлэх юм. За ажил төрөл дээр чинь маш их ажил гарч ирнэ. Тэгэхээр таны хувьд их завгүй одоо бас сар байна. Тэгэхээр эрүүл мэндээс гадна цэгцлээгүй дуусгаагүй олон ажлуудаа та анхаарч маш олон ингээд ажлуудыг нэг дорнтой хийн. За тэгтээ даван туулах чадамж маш их өндөртэй байна. Тэгэхээр 1 сарын 21-ээс 2 сарын 20-д хүртэл таны хувьд ажил төрөл чих ундарсан, эрүүл мэнд чих гол анхаарлыг чинь төвд ирсэн ийм одоо сар болж байна. Тэгэхээр гол асуудал маань өөрөө энэ сарда ажил төрөл, эрүүл мэнд үүн дээр чинь тутуу байгаа зүйлүүдийг олж харна. Хэтрүүлэн ажиллах бас хандлагатай байгааг анхаарах хэрэгтэй. Таны хувьд илүү цагаар ажиллах, хит их ажиллах, ажил чинь одоо дуус, одоо цаг нартаа явахгүй бол болохгүй бол эрүүл мэнд чинь танд сануулах өндөр боломжтой. Нөгөө талаас оюун санааны хувьд та бас олон одоо өөрчлөлтүүдийг амьдралдаа бол одоо мэдэрч байна. Тийм учраас сэтгэл зүйн хувьд, оюун санааны хувьд таны амьдралд маш их өөрчлөлтүүд бол доторч нь бол болж эхэлж байна. Тэгэхээр энийг бол мэдээж хүн гаднаас нь бол харахгүйгээр одоо та өөрөө их дотроо мэдэрч өөрийнхөө сэтгэл санаанд их өөрчлөлтүүд хийж, зарим нэгэн зоригтой алхмуудыг хийж, урд нь одоо мэдтгүй байсан олон зан характеруудаа өөрөөсөө олж харж, үүнтэйгээ ажиллах бас их боломжтой, их сайн сар энэ одоо 2 сард бол танд гарч байна гэж харагдаж байна. За нөгөө талаас болохоор их зоригтой шийдлүүдийг карьер дээрээ та хийж байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо зүгээр суухгүй ажил төрөл, карьер, эрүүл мэнд, оюун санааны өөрчлөлтүүд маш их идэвхтэй. За нөгөө талаас та орон байраа солих, өв хөрөнгөө одоо зарах, газар одоо зарах ч гэдэм юм уу. Ийм боломж маш их идэвхтэй танд нөлөөлж байгаа учраас 2 сард бол таны хувьд өөрчлөлт тулгамдаад байгаа асуудлыг зөв тийш нь залах ийм суурийг тавьсан ийм сар байх болох нэ. Ни дараагийн орд бол жинлүүрийн орд байна. За жинлүүрийн ордныхны мань хувьд 1 сарын 21-ээс 2 сарын 20-т хүртэл. За гэр бүлийн амьдрал тодорхой хэмжээгээр таны зүгээс маш их одоо тооцоолох, төлөвлөх, гэрт болж байгаа асуудлуудыг цэгцлэх. За орон байр амьдарч байгаа газар дээр чинь бол маш олон одоо анхаарах ёстой одоо жижиг жижиг асуудлууд бол их төвхтэй харагдаж байна. За тэгэхээр удахгүй одоо энэ асуудлууд маань 2 сарын 10-д гаргаад их чигдрээд эхэлнэ. Тэгээ таны хувьд бол одоо илүү их үр хөөхтүүд, гэр бүл одоо гэр бүлтэйгээ их одоо ажилласан юм сар бол 2 сар төрчихтэй болох нэ. За нөгөө талаас үр хөөхтгүй жинлөрүүдийн маань хувьд энэ шин саранд ямар нэгэн өөрийн чинь дурлаад байгаа хобби, спорт, урлаг, соёл одоо бүх зүйлүүд дээр та итэвхтэй одоо шинэлэг, шинэ алхмуудыг хийн. Тэгэхээр дурлаад ирсэн ямар нэгэн хоббигоо та эхлүүлэхэд энэ шинэ сар маань нөлөөлнө. А дээрээс нь өөрийн чинь хувьд их зоригтой одоо шийдлүүдийг өөрийнхөө бүтээлч байдлаар та өөрийгөө илэрхийлэн харуулж чадна. За дээрээс нь энэ шинэ сар маань таныг илүү их романтик, илүү их хөгжилтэй, илүү их одоо цаг хугацааг
идэвхтэй бүтээлчээр өнгөрүүлэхэд нөлөөлсөн юм шин сар гарч байна. Тэгэхээр таны хувьд одоо хийе гэж бодож исэн олон одоо азаа туршсан зүйлүүдээ хоббигоо хийж эхлэхээр боломжтой болж эхэлж байна. Тэгээ үр хүүхдүүдтэй хүмүүс маань цаг хугацааг үр хүүхдүүдтэйгээ зарцуулах, тэдний хүмүүжил, сэтгэл санаа, оюун санаа, тэдний хобби, дур сонирхолд бас цаг хугацаагаа их зарцуулах нь байна. За дээрээс нь одоо харилцаа холбооч нь таныг эргээд бас одоо үр хүүхэд гэр бүл гэсэн байдал руу чиглүүлж байна. Тэгэхээр ирэмийн харилцаа, эхнэр нөхөртэй хүмүүс маань харилцааг сайхан дотно, зарим нэгэн ойлголцохгүй байсан асуудлуудаа даван туулна. За нөгөө талаас бас одоо ганц биеуд маань энэ үеэр өөртөө одоо илүү дотн харилцаа үүсгэх хин нэгэнтэй бол учрах, болцох, дейт хийх өндөр боломжийг бас энэ шин сар маань таны хувьд өгж байна. За дээрээс нь таны хувьд бол мэдээж өөрийнхөө итгэл үнэмшлээс шалтгаалan гэр бүлийн амьдралаа бас их өөрчилж байна. Магадгүй таны хувьд нэг зүйлд итгэдэг бол энийг гэр бүлийнхэнтэйгээ илүү их одоо хуваалцаж үүндээ бас урвуулах бас юм сэтгэл зүгээр бол хандж байна. Бусдад үзэл бодлоо хуваалцах юм уу? Шашин шүтлэг итгэл үнэмшлээ итгэл үнэмшлийн зөрчилдөө танд бас үүсэх өндөр боломжтойг анхаарах хэрэгтэй. Тийм учраас болж өгвөл одоо асуудал их тийм дотоод өнцгөр нь улс ууртай хандахгүй бол ямар нэгэн хэрүүл тэмцэл таны үзэл бодол болон бусдын итгэл үнэмшлтэй одоо зөрчилд хөндөр боломжтойг анхаарна уу. За нөгөө талаас одоо таны хувьд эрүүл мэндтер чих сайхан үе ирж байна. Тэр 2 сар тэр чихтэй эрүүл мэндтер чих сайхан эрг өөрчлөлтүүдэг бол татна. Магадгүй та илүү их одоо хэтрүүлэн идэх, илүү их амттнуудыг одоо хэрэглэх жин нэмэх хөндөр боломжтойг бол анхаарах хэрэгтэй. 2 сар тэр чихтэй таны хувьд их тийм цаг хугацааг харилцаа холбоо, дурлаад байгаа зүйлс, хобби гэсэн зүйлүүд рүүгээ өнгөрүүлэх. За дээрэс нь хэтрүүлэн идэх, хэтрүүлэн одоо уух, хэтрүүлэн одоо өөрийгөө илэрхийлэх иймэрхүү шин чанарууд маш их идэвхтэй байгаа учраас энэ үеийг та анхаарал даах хэрэгтэй. Эрүүл мэнд бол ерөхийн байдлаараа маш сайн сар байна гэж хэлж байна. Зэний дараагийн орд бол хилэнцгийн орд байна. За хилэнцгийн ордныхны маань хувьд өөрөө өөртөө зөрчилдөх, өөрийнхөө гол асуудлыг олж мэдсэн нэг гайхалтай одоо үед бол ирж байгаа ангар гариг маань таны хувьд өөрөө чи эзэн гариг гэдэг одоогор бод гаригтай маш сайхан холбоо тогтоож байгаа учраас таны хувьд бодол санаа болон өөрийнхөө зөрчилдөөнийг бол олж харан үүнтэйгээ ажиллах бүрэн боломжтой гайхалтай сар бай. Мэдээж таны хувьд маш олон асуудлууд таны дотоод сэтгэл зүйд болж байгаа боловч үүнийхээ учир начрыг ойлгож өөрөө чөлөөтэй өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх боломжийг бол бод гариг маань өгөж эхэлж байна. Тийм учраас таны хувьд хэрвээ сэтгэл санаа чинь таныг таатай бас байлгаад ойрын аялалд гарыг гэж бодвол энэ хилэнцээ ордныхны маань хувьд ойрын аялалд гарахд бол их тун таатай байна. Оюун санааны хувьд их стресстэй, олон асуудлуудыг та даван туулж байгаа бол энэ үеэр ойрхон аялал хийчээд агаарт гарчаад ирэхэд хүртэл их таатай эрг нөлөөллүүдэг бол буд ангаргууд маань өгч өгнө. За нөгөө талаас хилэнцээ ордныхны маань хувьд өөрийнх нь мэдэхгүй байсан олон зүйлүүдийг бол энэ үеэр бас их мэдэж харуулсан юм өнгөрсөн сар бол байла. Тэгэхээр хилэнцүүд маань энэ шин саранд гэр бүл дотоод сэтгэл зүй амар амгалан байдал гэр бүлийнхэнтэйгээ илүү цаг хугацаа өнгөрөх өндөр боломж өгөн. Тэгэхээр таны хувьд одоо энэ шин саранд гэр бүлийнхээ амьдрал, орон байр, амьдарч байгаа газар, эцэг их гэр бүл удам судартайгаа илүү холбоо тогтоосон. Эсвэл одоо гэр бүлийнхэнтэй ч холбоотой ямар нэгэн шин мэдээ мэдээлэл эсвэл тэдрэлөө анхаарлаа хандуулах юм өндөр боломжийг бол энэ шин сар маань өгч байна. Тэгэхээр энэ шин сар маань таныг орон байр, гэр бүл, дотоод уур амьсгал, харилцаа холбоогоо илүү их анхаарсан ийм боломжуудаар бол хангаж эхэлж байна. За нөгөө талаас болохоор таны хувьд мэдээж бас одоо ямар нэгэн одоо орон байранда тав тухгүй сэтгэл санаа тавгүй байгаа бол энэ дээр шинжилт өөрчлөлт хийхийг бол шинжилт өөрчлөлт хийх боломжийг бас үүнийг олж харах боломжийг энэ шин сар маань танд 21-нд гарснараа өгнө. За үүнээс гадна одоо үр хүүхдүүдтэй тодорхой хэмжээгээр одоо үрлэг зарлах санхүү дээр чинь бол гарах өндөр боломжтой. Энэ маань 2 сар гаргаад за 2 сарын эхний одоо 7 хоногудад таны хувьд үр хүүхдүүдтэй мөнгө төөрөг одоо санхүүгийн байдал дээр нэх нөлөөлөх. За нөгөө талаас бас өөрийнхөө дурлаад байгаа зүйлүүдэд та мөнгө их үрэх өндөр боломжийг бас өгч байна. За таны хувьд эрүүл мэнд дээр анхаарал авал хандуулах хэрэгтэй. Ямар нэгэн болохгүй байгаа асуудлууд гарч байгаа бол эрүүл мэнд дээр чинь хитвэхтэй энэ сарда бол харагдана. Тэгэхээр эрүүл мэнд, гэр бүл, үр хүүхэд гэдэг
одоо байдлууд чинь таны амьдралд маш их утга учир нөлөөллүүдтэйг бол 2 сар тэр чигтээ өгж байгаа учраас гол анхаарлаа та гэрт дутуу байгаа зүйл юу байна? Үр хүүхдүүд чинь дутуу байгаа зүйл юу байна? Бас дээрэс нь таны хувьд өөрийнхөө одоо дур сонирхолтой нийцүүлэн санхүү мөнгөний чинь байдал одоо тэр зүг рүүгээ чиглэж байгаа учраас таны хувьд мөнгө санхүүгийн байдлууд маань үр хүүхэд гэр бүлийн дотоод уур амьсгал за дээрэс нь бас одоо өөрийн чинь хувьд дурлаад байгаа олон хоббинд чинь үргэдэх өндөр боломжтой бол харуулж байна. За нөгөө талаас эрүүл мэндтэй анхаарах бол чинь нэмэх өндөр боломжтой байхаас гадна энэ шин саранд таны хувьд өөрт чинь одоо дотоод сэтгэлийн гүнд улсууртайгаар өөртөөгөө ажиллах өөрийнхөө одоо амар амгалан байдлыг илүү тогтоож ийж дараагийн асуудлуудаа илүү шийдэх шаардлагатайг бол харуулсан юм шин сар байгаа учраас маш олон дотоод өөрчлөлтүүдийг бас авчирсан их гайхалтай шин сар танд болох нэ. Таны дараагийн орд бол Нумын орд байна. За Нумын ордныхны мань хувьд энэ удаагийн шин сар бодол санаа, за ахтуус амраг садан, за дээрэс нь орийн аялал, шинэ одоо баг хамт олон гэсэн зүйлүүд төр чи өтөвтэй нөлөөлнө. Тэгэхээр Нумын ордныхны мань хувьд тодорхой хэмжээгээр их тийм сошиал бас байхаар байна. За интернет, сошиал медиад маш их идэвхтэй байхаар байна. За нөгөө талаас бас одоо таны хувьд энэ удаагийн шин сар маань шинэ идэ санаа тань одоо таныг олж харахад их нөлөөлсөн одоо ийм сар байхаар байна. Энэ шин сар маань таны хувьд нэгт одоо шинэ идэ санаа боловсруулах, шинжилт өөрчлөлтөд баг хамт олондоо хийх, дээрэс нь ямар нэгэн төлөвлөгөөний дагуу жижиг аялалд гарах өндөр боломжийг өгч дээ. За нөгөө талаас болохоор таны хувьд бас таныг удирддаг бархасд гарыг маань хоньны орд руу бол шилжилтэд хийгээд одоогоор 4% алуутай хоньны ордонд аялж байна. Тим учраас их зөрөгтэй шийдлүүдийг та хийж эхлэх нэ. Тэгэхээр номуудын маань хувьд таны хувьд ажил төрлийн байдал их тийм докторгүй өөрчлөлтүүдтэй. За нөгөө талаас таны хувьд бас одоо бүтэлч байдал чих ундарсан их зоригтой шийдлүүдийг хийх гэж үнийхээ араас их зоригтой явж гэнэ гэж харагдаж байна. Тэгэхээр ямар нэгэн бизнес та эхлүүлэх гэж байгаа эсвэл хуваарай бизнесүүд дээрээ өөрчлөлт хийх гэж байгаа бол номуудын маань хувьд энэ үеэр та болж өгвөл энэ шин саранд бизнес дээрээ шинчилт өөрчлөлтүүдийг хийх боломжтой. За дээрэс нь таны хувьд бас одоо их зоригтой шийдлүүдийг бол хийх чадамжтай бол харагдаж байна. Тэгэхээр номуудын маань хувьд энэ шин саранд хувийн бизнес, баг хамт олон, өөрөө чинь зоригтой манлайлал, дээрэс нь харилцаа холбоо маш их идэвхтэй юм сар учраас 2 сар тэр чигтээ бизнесээ яаж өргөжүүлэх вэ? Бизнес дээр ямар өөрчлөлтүүд хийх вэ? За хэрвээ та хуваараа бизнес хийдэг бол хамт олонтойгоо харилцаан дээр ямар өөрчлөлт хийх вэ? А дээрэс нь одоо шинэлэг идэ санаануудыг боловсруулан презентацийн бусдын өмнө яаж одоо харуулах вэ гэдэг юм уу. Иймэрхүү шин чанартай хитвхтэй зоригтой шийдэл гаргасан идэ санаа шинээр төрсөн юм гайхалтай шин сар гарч байна. За эрүүл мэндийн байдал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. А нөгөө талаасаа бол таны хувьд харилцаа холбоо маш хитвхтэй байгаа учраас бусдтай зөрчилтөө одоо буруу ойлголцол үүсэх өндөр боломжтойг анхаарна уу. За санхүүгийн байдал дээр маш тооцоотой хандах сар байна. Санхүү дээр их тооцоололтой хандаж үрлэг зарлагаа хянах шаардлагатай байна. За нөгөө талаас бас таны хувьд удахгүй одоо хийж байгаа ажил төрөл дээр илүү их идэвхтэй шинэ идэ санаануудыг хамтрагчуудыг хамт ажиллаж одоо цааштай хамтдаа хөгжих хүмүүсийг бол 2 сар гаргаад илүү их татаж эхэлж байна. 2 сарын эхний 7 хоног болон 2 дахь 7 хоногт таны хувьд бүр идэвхтэйгээр одоо ажил төрөл чинь хурдцтай явх нь байна. Маа дээрэс нь таны хувьд юмыг сурах чадамж маш их өндөрсөж байна. Тэгэхээр альва зүйлийг сурах, хурдан одоо мэдэрч асуудалд хандах чадамжууд чинь нэмэгдэж байгаа учраас уян хатан байдлууд чинь нэмэгдэж үүн дээрээ та маш их зоригтой одоо шийдлүүдээ гаргаж чадах юм гайхалтай шин сар. Тийм учраас одоо энэ шин сарандаа таны хувьд маш олон одоо шин идэ санаануудыг боловсруулж ажил төрөл амьдрал харилцаа холбоонд үнийг ашиглах одоо бүрэн боломжтой таатай сар байна гэж харагдчихэ. Дараагийн орд бол Матрийн орд. За Матрийн ордныхны мань хувьд бууд гарыг тань дээр одоо ухарч байгаа, таны ордон дээр ухарч байгаа дурагшлах хөдөлгөөнөө хийж байна. Тийм учраас та бусдтай маш их ярилцах, за асуудлуудыг шийдэх,
магадгүй та урд урднаас илүү их ярилцах, ойлголцох, хэдэн санаагаа хуваалцах юм сонирхолтой хитвхтэй болсон харагдаж байна. А дээрээс нь таны хувьд асуудлуудыг илүү их ил тод болгож ярих сонирхол чинь бүр хитвхтэй болсон байна. За таны хувьд ямар нэгэн байдлаар одоо хүмүүстэй ярилцаж ойлголцуул их таатай сар байхаас гадна санхүүгийн байдал дээрээ та шинжилт өөрчлөлтийг энэ шин сарандаа бол хийх нэ. Тэгэхээр 1 сарын 21-нд гарч байгаа энэ шин саранд та санхүү дээрээ болж байгаа асуудлуудыг олж харна. Дээрээс нь санхүү дээр чинь ямар нэгэн боломжийн одоо шин санаанууд төрөх. За дээрээс нь санхүү чинь бас итвэхтэй эрэг шинжилт өөрчлөлтүүдийг бол татчихна. За нөгөө талаас саний хувьд амьдралдаа болж байгаа асуудлууд, ажил төрлийн асуудлууд, эрүүл мэндийн асуудлуудаа та даван туулах чадвар маш их ирч хүчтэй болцсон явж байна. Тэгэхээр таны хувьд ажил бүтээгээд явж хагаад цаад бэрхшээл бол энэ сард учирсан ч таны даван туулах чадвар чинь маш сайн байгаа учраас энэ 2 сар одоо 1 сарын 21-ээс 2 сарын 20-т хүртэл ер нь бол таны хувьд маш олон зүйлүүдийг даван туулна. За асуудал гарсан ч та айхгүйгээр даван туулж ажил төрөл, амьдрал, эрүүл мэнд ирмийн харилцаа болгон дээр та тууштай одоо зоригтой алхмуудыг хийснээр энэ одоо сарда энэ одоо 2 сарда тэр чигтээ таны хувьд их одоо асуудлыг даван туулснараа амжилттай энэ сарыг өнгөрөх нь гэж харагдаад байна. За нөгөө талаас болохоор таны хувьд санхүүгийн асуудал дээр шинжилт өөрчлөлтүүдийг хийснээр бас дээрэс нь өөрийнхөө одоо хувьд ярих хэлэх ийм олон өөрийгөө нээж харуулах юм шалтгаантай асуудлууд ажил төрлөөр чинь гарч ирвэл та итвэхтэй өөрийгөө илэрхийлэх өндөр боломжтой болж харагдаж байна. Таны хүмүүс сонсох хүмүүс их байна. За нөгөө талаас таны хувьд бас орон байраа солих гэж бодож байгаа. Орон байран дээр асуудалтай байгаа бол одоо энэ шин саранд бас үүнтэйгээ холбоотойгоор санхүүгийн асуудлуудаа шийдэх өндөр боломж бас харуулж байна. А нөгөө талаас бас одоо таны хувьд үр хүүхдтэй бол үр хүүхдүүд дээр анхаарал хандуулах, тэдний амьдрал их ажил, тэдний амьдрал дээрээс нь сургууль соёл одоо гих мэдчлэн зөвлөд нь таны гол анхаарлыг бол бас их татчихээн. За ганц биеүүдийн мань хувьд гэвэл одоо илүү их өөртөө ихтгэлтэй, өөрийгөө ойлгож мэдсэн, өөрийгөө үнэлж дүгнсэн, өөртөө хэн хэрэгтэй вэ гэдгийг ойлгосон юм гайхалтай шин сар усанд гарч байна. Тэм учраас одоо матруудын маань хувьд тэр чигээрээ таны хувьд өөрийгөө илэрхийлэх, өөртөө ихтгэлтэй байх. За дээрэс нь өөрийнхөө одоо асуудлуудыг нүүр тулан харж үүнтэйгээ тэмцэх, үүн дээр ажиллах. Да дээрэс нь маш их ажилтай байсан ч та ядрахгүйгээр даван туулах их одоо гайхалтай ирч хүчийг энэ удаагийн гарэг ирхсэн байршил танд өгч өгнө. Дараагийн орд бол Бомбей орд. За Бомбей ордныхны мань хувьд энэ удаагийн шин сар ялангуяа Бомбей ордны эхний 10 хоног төрсэн хүмүүс бүр илүү хүчтэй мэдрэгдэн. За Бомбей орд тэр чигээрээ энэ шин сарыг бол мэдрэх нэ. За мэдээж одоо энэ шин сар маань Бомбей ордныхонд шинэ эхлэлийг бол хийхэд бол бүрэн нөлөөтэй. Тэгэхээр Бомбейх нямаань хувьд амьдралдаа шинжилт өөрчлөлтүүдийг хий, эрүүл мэнд, ажил төрөл, сэтгэл санаа, гэр бүл, за тулгамдаад байгаа асуудлууд дээр бүгдэн дээр нь та эрэг өөрчлөлтүүдийг энэ шин саранд хийж эхлүүл чадна. Тэгэхээр энэ шин сар маань таны хувьд бомбуудын маань хувьд өөрийгөө дахин шинээр одоо илэрхийлж ирч хүчээ олж авахд нөлөөсөн юм гайхалтай шин сар бол Бомбей ордынханд гарч байна. За Бомбей ордынхны маань хувьд энэ шин саранд таны хувьд эрүүл мэндэ анхаарах, харилцаа холбоогоо анхаарах, да энэ болгон чинь танаас бүгд хамааралтай гэдгийг бол та маш их мэдэрч энэ шин саранд хөдлөхөр бол одоо хөдлөж харагдаж байна. Одоо ирч хүчтэйгээр та асуудлаа даван туул. Харилцаа холбоон дээр чинь үүсэж байгаа асуудлыг та өөрөө цэгцлэе. Өөрөө бүгднгийн бас ингээд бүтээх боломж уус ирч хүчээрээ та өөртөө бол татж байна. А нөгөө талаас бол та санчир гариг маань таны ордонд аялж байгаа. Ялангуяа Бомбей ордны сүүлийн 10 хоногт төрсэн хүмүүс маань бол маш их асуудалтай бол зүйлүүдийг нүүр тулаад явж байгаа. За боловч энэ шин саранд үүнийг олж харан ямар арга барилаар энэ асуудлуудыг би даван туулж чадах вэ гэдгийг ойлгож мэдэрч та энэ шин сарандаа бол хөдөлж байна. Тэгэхээр энэ удаагийн Бомбей ордны шин сар бол маш зоригтой шийдлүүдийг Бомбейханд болоогүн. Тэгэхээр бомбод маань бүгдээрээ шин одоо өөрчлөлтүүдийг мэдрэн зоригтой алхмуудыг амьдралдаа хийж эхлэхээр байна. За нөгөө талаас болохоор таны хувьд маш итвэхтэйгээр одоо үр хүүхдүүдтэй хамаасан цагийг үр хүүхдүүдтэйгээ хөнгөрөөж байна. За үр хүүхдүүд чинь танаас бас маш их одоо итвэхтэй амьдралын хэмнэлүүдийг шаардж байна. За ганц биеүүд маань энэ үеэр бол одоо
олон янзын хүмүүстэй бас ингээд дэйт харилцаа үүсгэж явах хүндэр боломжтой болж харагдаж байна. За гэхдээ бол одоо таны хувьд гол одоо ирч хүч чинь бол өөрийн чинь дурлаад байгаа зүйлүүд төр чи өтөвтэй. Тэгэхээр хоббигоо хөгжүүлэх, хобби руугаа илүү өргөж чиглүүлэх, өөрийгөө илэрхийлэх, өөрийнхөө хүсэл сонирхлыг бусдад харуулах иймэрхүү өтөвтэй одоо сар бол 2 сар төр чихтэй байна. Тэгээ нөгөө талаас бас одоо таны хувьд жижиг аялал, ойрын аяллууд маш их идэвхтэй харагдаж байгаа учраас энэ шин сарнаар ажил төрөлтэй холбоотой ойрын аялалд бас явах өндөр боломжтойг бол харуулж байна. Магадгүй энэ ойрын аялал нь таны зориг тэмүүлэлтэд ч их холбогдсон найз нөхдөдтэйгээ явах юм боломжийг бас харуулж байна. Тийм учраас энэ шин сарнд та аялалд гарах, найзуудтайгаа ямар нэгэн зүйлийг хийж бүтээх, за дурлаад байдаг хоббинуудаа идэвхтэй авч явах бүрэн шаардлагатай. Гол анхаарах зүйл гэвэл 2 сар тэр чигтээ таны хувьд 2 сарын эхний одоо 10 хоног 2 сарын 7 8 хүртэл та бусдтай ойлголцохгүй, буруу ойлголцох, юмаа мартаж хаях, гээх, дээрэс нь хэлсэн ярьсан зүйлс чинь, мэйл чинь, захиа чинь, эсвэл одоо мессеж чинь нөгөө хүмүүстэй хүрхгүй байх өндөр боломжтойг анхааран, аль энэ дээрх миний хэлсэн зүйлүүдээр анхаарлан хэд хэд дахин шалгах, мэйл хэд хэдэн удаа уншиж шалгах, дээрэс нь гар утас, одоо компьютер, лаптопоо та хаана байршуулж, хаана тавьж, хаяхгүй байхаар байдлуудыг байна шалах шаардлагатай. Дээрэс нь сошиал медиа чинь юм уу, эсвэл интернет олон нийтэд аягч хакерд болох бас бүрэн боломжтойг анхааран хянах бүрэн боломжтой байна. Тэгэхээр болгоомжлох ёстой зүйл гэвэл таны хувьд бусдад ойлголцох, хэл яриагаа зөв ойлголцох шаардлага өндөртэй сар байна. За хамгийн сүүлийн орд болох загсны орд байна. За загснуудын маань хувьд гэвэл энэ шин сар маань таны хувьд өрөчн одоо далд тухамсар. За өрөчн донтолт. Нүгтмэл асуудлуудыг чек гэрэлтэж харуулна. Тэгэхээр таны хувьд өрөөсөө болохгүй байгаа зан характер олж харсан. За дээрэс нь өөрийнхөө одоо асуудлуудыг олж мэдэж чадсанаар таны хувьд энэ шин саранд өөрт чинь одоо амралт хэрэгтэй байна уу? Өөрт чинь альжаал тайлах одоо шаардлага байна уу гэдгийг бас их анхаарах шаардлагатай болж байна. Тэгэхээр загснуудын маань хувьд эрч хүчээ их алдсан, алдах сар байна. Гэхдээ таны хувьд зүуд нойрч маш их идэвхтэй, зүн савинч маш их идэвхтэй байна. Тэгэхээр загснуудын маань хувьд энэ 2 сар тэр чигтээ амралтаа тодорхой хэмжээгээр зохицуулах сайн сар байна. За загснуудын маань хувьд амралтаа авах, эсвэл амралтанд явах, совилэлд явах, за үгүй маа гэхэд таны хувьд томоохон ажил төрлийг төлөвлөхгүйгээр энэ сарда нам гүм, өөрийнхөө оюун санаа, сэтгэл санаа унтаж амрах, тайван байх, альжайл тайлах энэ хэсгүүдэд илүү их анхааруулах сайн шүү гэж бол зөвлөмөр байна. Удахгүй нар загасны ордонд орж ирснээр дараагийн 12 сарыг та одоо ирч хүчээр өнгөрүүлэх учраас энэ 2 сар тэр чигтээ 2 сарын 20 хүртэл таны хувьд өөрийгөө анхаарч, өөрийгөө хайрлаж, зүуд нойроо сонсож, зүн савингаа мэдрүүл маш их олон мэдээлэлүүд тэнцэн өгдөг байгааг олж харна. За нөгөө талаас таны хувьд найз нөхдөд харилцаа холбоо идэвхтэй, за хүмүүстэй ойлголцож ярилцах, нөгөө талаасаа бас одоо хүсэл зорилгоо хүмүүстэй ярьж хуваалцахад бас их өндөр боломжтой, сошиал медиад идэвхтэй байх өндөр боломжтой. Сквол найзуудтайгаа бас одоо харилцан ярилцаж төлөвлөх бол таатасаар боловч өөрчлөн хувьд ажил төрөл дээр том алхам хийхээс түр одоо татгалзах. За нөгөө талаасаа гэрээ та хийвэл одоо эрүүл мэнд унтаж амрах цаг нараа маш их зөв зохицуулахгүй бол таны хувьд маш их эрч хүчээ алдаж байна гэж харагдаж байна энэ сард. Тэгээ нөгөө талаас таны одоо хувьд гэвэл санхүүгийн байдал ч маш их идэвхтэй болж эхэлж байна. Мөнгөтэй холбоотой асуудал чинь эрэг тишгээ шийдэгдэж, мөнгө их олох юм уу эсвэл мөнгө их үрэх хүндр одоо боломжтой сар. Тэгэхээр таны хувьд бодлогогүй байдлаас шалтгаалan их хэмжээний мөнгө төгөргийг бол одоо дуртай зүйл, донтдаг зүйлүүдтэй бас их хэмжээгээр үрж магадгүй учраас үүнээсээ болгоомжлох шаардлагатай байна. За нөгөө талаас бас одоо орон байр, гэр бүлтэй бол жоохон тэмцэл, стрессийг бол энэ сарда татаж магадгүй учраас болж үл гэр бүлийнхэнтэйгээ харилцан дээр анхаарвал цохилтой. За нөгөө талаас бас одоо орон байр, гэр орондоо хийх ёстой зүйлүүдэд хийх, төлөвлөх, засах, янзлах одоо ийм
зүйлүүд их идэвхтэй болж байгаа сар байна. Тийм учраас саний үед одоо амралтаа авах, эсвэл гэр бүлтэй одоо дотоод зүйлүүдээ хийж бүтээх, гэрийн дотоод одоо асуудлууд, эвдэрч хэмгэрсэн зүйлүүд, эсвэл одоо орон байраа засах, янзлах, эсвэл гэртээ ямар нэгэн эрч хүчтэй олон одоо хийх ёстой асуудал зүйлүүдийг их хийх боломжтой сар байна гэж харагдчих. Та удахгүй таны хувьд одоо эмэгтэй загасны ордныхны маань хувьд гадаад үзэмжин дээр анхаарыг гэж бодож байгаа бол шин сар гараад одоо 7 хоногийн дараа буюу 1 сарын 27-8-нд тодорхой хэмжээгээр гоо сайхны хагалгаа мэс ажилбарт орё гэж бодож байгаа. Энэ үеийг бол сонгуул их сайн харагдаж байна. Нөгөө талаас өөртөө их одоо санхүү талаас мөнгө үрэх, өөртөө илүү их одоо таатай байдлыг бүрдүүлэх өндөр боломжийг 1 сарын 28-даас 2 сарын одоо 17-8 хүртэл танд одоо өгөн. Тэгэхээр таны хувьд өөртөө царай зүсэндээ анхаарлаа хандуулж өөрийнхөө одоо альчаал тайван байдлыг энэ сард эрхэмлүүл. Таны хувьд загасныхны маань хувьд их эерэг өнгөрөх боломжтой сар байна.